Морин хурийн гаралт үүслийн талаар монголчуудын ойлголтыг үндсэнд нь хоёр ангилж болно. Нэгт, олон жилийн туршид Монголын ард түмэн морин хурийн үүслийн талаар домог үлгэр хэлэлцээр ирсэн. Жишээлбэл, хөхөө намжлын домог, аргасан хуурчин домог, жонох харийн домог гэх мэт. Эдгээр домгийн гол санаа нь хүм мор хоёрын харилцаа, үгээр хэлжгүй тэр сэтгэлгээнээс морин хуур үүссэн хэмээн үздэг. Харин хөгжим судлаачдын үзэж байгаагаар морин хуур нь их хил гэсэн утгатай икэл хөгжмөс гаралтай бөгөөд сүүлд морин толгой дүрслэн урлаж морин хуур хөгжим үүссэн ба шанган хэлбэртэй болон дөрвөлжин модон дээр ямааны буюу ботгоны арьс сайтар татан ширлэж адууны сүүлээр хялгас буюу чавтас татан нумаар хөрөөдөн тоглодог байж. Энэхүү хөгжим нь анх хилгүй буюу нутгүй тогшоор хөгжмөс сүүлд нумаар хөрөөдөн хилтэй болсон байна. Монголчууд морийг зөвхөн унаа болгон хэрэглэх бус молор эрдэнэ хэмээн дээдэлдэг арт хүн билээ. Монголын эзэнт гүрнийг байгуулсан эзэн Чингис хааны үед төрийн ёслол хүндэтгэл найрцсангэнийг морин хуур хөгжмөөр нэн илүүлдэг байсан нь энэхүү хөгжим ямар өндөр зэрэгт тавигддаг байсан нь харагдаж байна. Морин хуур нь үүссэн цагаас эхлэн монголчуудын дуу хуур, бүжиг наадамд голлох хөгжмийн зэмсэг байсаар өнөгөрчээ. Ганцхан жишээ төлөвлөхөд баруун Монгол ардын биелгэл гэхэд морин хуургүйгээр биелэх ямарч боломжгүй байдаг. Морин хуурын бүтцэн иш, цар, ном гэсэн гурван хэсгээс бүтэх нэг цогц бөгөөд ишний дээд талд морины толгойн сэлбэр, хөглөгч чих, цар буюу долгион дамжуулан дуу гаргагч хайрцаг, ишний дээд талаас царны доод хэсэг үргэлжлэх цавхтас буюу хялгас, иш царнаас хялгасыг хөндөрүүлэгч дээд доод тэвэх буюу марнууд, чавхтсыг хөрөөдөгч номнаас бүрдэн. Морин хуур хөгжмийн зэмсэг нь бүдүүн нарийн чавхтстай бөгөөд монголчууд жилийн 365 хоногийг бэлэгдэж нарийн болон бүдүүн чавхтас номонд хуваан уралдаг юм байна. Морин хуурын хоёр чавхтс нь арга бэлгийн чавхтас буюу нарийн чавхтс нь бэлэг хялгас буюу сайн гүний сүүлээр, бүдүүн чавхтс нь арга хялгас буюу азарны сүүлээр хийгддэг. Морин хуурын ном их чухал, өмнө нь номыг бургас, хус болон улаан ухаа зэрэг модоор хийдэг байсан. Морин хуурын номыг гадна хэлбэр дүрсээр нь бүрэнхийн ном, наймтай ном гэж хоёр ангилдаг. Монгол түмэн морин хуурыг дэлхийд таниулсан хамгийн том үйл явдал бол 2003 оны 11-р сард дэлхийн өв сан болох ЮНЕСКО-д шилдэг хөгжмийн зэмсэг болгон бүртгэгдсэн явдал юм. Сайн үзэгчдээ таны мэдлэгт нэг нэмэхээр нэмэхнийг бол ихэлж байна. Болонгараа бид бүхний нэгэн соёлын өв хэмээн бүртгэгдсэн морин хуур хөгжмийн зэмсгийн талаар та бүхэндээ тодорхой мэдээллүүдийг хүргэх болно. Яг одоо бид бүхэнтэй ярилцахаар за морин орч номон дэлгэр хөрөлтэйсэн байна. Танд өглөөний мэнд сайхан амарсан уу? Сайхан амарлаа өглөөний мэнд. Тэгэхээр өнөөдөр бол яг аргагүй морин хуурын талаар ярих аргагүй тийм ээ. Бид бүхний бас нэгэн өв болсон. Өв болоод ЮНЕСКО-д бол бүртгэгдсэн ийм хөгжмийн гайхалтай зэмсэг байгаа. Тэгэхээр таны хувьд морин хуураар хэзээс анх хичээлж эхэлсэн юм бэ? Маш олон хөгжмийн зэмсэг дундаас яагаад морин хуурыг бас сонголсон бэ? За, ерөнхийдөө би яг 16 настайгаас эхлэж морин хуур хөгжмийг сурчлаж эхэлсэн. Тэгээд анх бол яг миний одоо яг анх намайг сурч эхэлж байхад мэдээч хэрэг морин хуур хөгжмийн тухай ойлголт дээрээс нь те одоо илүү одоо хүмүүст одоо мэддэх одоо түгээх одоо түгээн дэлгэрүүлэх зүйл бол бас яг миний орчинд бол юм хараахан байгаагүй. А гэхдээ ерөнхийдөө бол манай гэр бүл бас их урлаг таартай. Би ер нь л жоохны дуулах, бүжиглэх те ингээд яг хөгжмөнөөс бус тийм айгүй хийдэг тийм охин байсан л та. Тэгээд ерөнхийдөө ээжийнхээ гай санаачлахаар ер нь бол нэг охин гай морин хуурд гэдэг сайхан хөгжмөөс сурах хэрэгтэй. Тэгээд анх одоо морин хуурыг би суралцчихсан. Тэгээд миний яг сурж байх үед бол эмэгтэй морин хуурчид бүр маш ховор. Тэгээд ер нь бол манай анги нэг 30 хэдэн хүүхэдтэй байхад за тэр дотор баг би ганцаараа л баг эмэгтэй морин хуурч бусад ирчүүд нь бүгд морин хуур, лим, их хуур гэл тээ. Тэгээд октод нь болохоор яач шанз ятга гэл аюугаа эмэгтэй л гай хүүхэд сонгож хичээллэг юм. Тэгээ яг тэрхүү үедээ би жоохон ингэж яана би ер нь зөв юм хийж байгаа болоо гэж яг жоохон хүүхд учраас сайн мэдгүй яг л ээжийнхээ хэлснээ үгээр те. Гэхдээ одоо би хийж харамсдаг маш одоо жаргалтай байдаг. Морин хуур хөгжим үү тэгээ гайхам шиг. Танаа ингэж та бол баг ганцаараа морин хуурыг бол сонгож хичээлжсэн ингэж хүмүүс хэлээ. Тэгэхээр эмэгтэй морин хуурчдын онцлог давуу талууд нь юу гэдэг нь бол
Мэдээж магадгүй нийгэмд эрэгтэй эмэгтэй айл айлын байгаа шүү дээ. Тэр дундаас морин хуурыг бүр эмэгтэй хүн гэж тоолно гэхээр бас гайхамшигтай шүү дээ. Тэр ер нь эмэгтэй хүний эмэгтэй морин урчдээ. Одоо онцлог давуулууд нь яг юу байна? За яг би яг анх бол хуур сурч эхэлж байхад надад айгүй хэцүү хөгжим санагдчихсан байхгүй юу? Ямар хэцүү юм бэ? Би энэг одоо яаж хөгжим тоглох юм бэ? Одоо яг ингээд хүн харахад ингээд хоёрхан жагтсан. Ингээл хүмүүсийн хагаар хуруунд төлөөл тоглоод байдаг. Тэгээ тоглож байгаа хүнийг их харахаар их гоё санагддаг. Тэгээ өөрөө яг бариа тоглох гэхээр айгүй хэцүү. Тэгээ би чинь нөгөө шантарч исэн үе айгүй их байдаг байхгүй юу. Одоо тэгээд би ингээд бодоход би одоо багшилдаг байхгүй юу. Ерөнхийдөө бол ганцаарч исэн хичээл ингээд бүхий л насны одоо 6 настайгаас ингээд 60 70 насны хүмүүст одоо ерөнхийдөө бол багшилдаг. Тэгээд ирэхээр одоо яг эмэгтэй морин хуурчтай ялгааг би ойлгож эхэлж байгаа гонцлогийн. За тэр нь юу байдгийг хэр эмэгтэй хүмүүс цаанаасаа маш нямбаа байдаг. Гур маш эмэгтэй. Тэгээ одоо ингэ нэг хөөрхөн охин за хөөрхөн хүү ингээл хоёр байна л да зэрэг ингээл за одоо татаараа ингээр ихэд эмэгтэй хүүхэд нь бүр ингээ цаанаасаа нэг юм хөөрхөн юм төлөвшсөн юм нямбай ингээл юм нь бүр айгуугаа юм нухацтай нямбай ханддаг. За манай хөвгүүч юм аа тэгээл юм хөөрхөн юм сахилгагүй юм сүрс цар хийсэн одоо тийм байдаг шүү дээ. Тэгэхээр эмэгтэй хүн бол бас ер нь аль юмыг ингээд их нямбай ханддагаараа арай илүү бас бастаасаа онцлог юм байна да гэдгийг би саяхан ойлгосон өөрөө. Тэгэхээр морин уурыг сурах нь одоо бусад хөгжмийн зэмсгүүдээс одоо ялгаагдах тийм ээ. Магадгүй өөр хөгжмийн зэмсгтэй харьцуулахад морин уурыг сурахад ийм юм онцлог давадтай, ийм юм зүйлээр илүү ялгаатай өөр байдаг юм шүү. Магадгүй одоо хугацааны хувьд их хугацаа зарцуулдаг ч юм уу тийм ээ. Иймэрхүү төсөөд юм байдаг юм болов уу? За мэдээч хэрэг маш онцлогтой хөгжим шүү дээ. Морин уур дэлхий дээр ер нь цаг хандлал байгаа одоо хөгжмийн зэмсэг гэж би өөрөө хувьтай боддгийн. Яагаад гэвэл маш одоо утсан хөгжмүүд байна л да. Номт хөгжим, утсан хөгжим, сонгодог хөгжим. Одоо тий хийл, билан, шил, гитар одоо эдгээр бүгд утсан хөгжмийг бол дээрээс нь одоо ингэж ишэнтэн тулгаж тоглолдог штэ. За морин хуур бол илүү одоо агаарын хөгжим юм байна тий. Агаарын тоглолдог юм байна. За тэгээд эхний үед бол нөгөө аргыг нь олоход жоохон хэцүү, мэдээч хэрэг жоохон баг цааны одоо цаг хугацаа бол мэдээ шаардлагатай. За тэгээ аргыг нь олоод ивийн олоод ирэх юм бол үнэхээр одоо тансаг гайхалтай. Одоо та нар ч гэсэн одоо ингээл хуур тоглож байгаа хүнийг сонсвол ёо ямар гоё юм бэ гэдэг. Танаасаа ингээл нэг үс бослоо, тэглээ гэдэг шүү дээ. Тэгээд би яг энийг юунд нь байдгийг хэр ийм амтай хөгжим юм шиг надад санагддаг байхгүй юу? Одоо хоёрхан чавцтай. Гэтэл хоёрхан чавцыг ингээл татхад одоо бүр маш дүүрэн тий бүр айгүй тийм хосгүй гоё юм аваа гардаг. Гэтэл хүн болгонд тэрийг бол санал нэг бах гэж би боддгийг. Тэгэхээр өөрөө бас багшлагдаг гэдгийг тэгж байгаа. Тэгэхээр ер нь яг хэцүүчүүд манас одоо сонирхч иж магадгүй ер нь хүүхдээ хамгийн багаас нь хідэн наснаас нь эхлээд ер нь морин уур гэсэн гаралтай хөгжмөр хичээлүүл одоо зөвхөстэй зөв зөвхөстэй байдаг юм болоо гэд энэ тал дээр зөвлөгөө өгөөл. Ерөнхийдөө бол яг мэрэгчтэй одоо хөгжмөр хүч консерватор бол ер нь бол хүүхдээ 5 дугаар ангиас нь яг үндэсний морин уур хөгжмийн ангид илсүүлж авдаг л та. Тэгтээ одоо бол илүү одоо нэг хүүхдүүдийн тэр бол аюу олон жил өмнө шүү дээ. Яг миний л бодол зөв хувь хүний бодол бас одоо нэг хүүхдүүдийн сэтгэн бодох юмыг хүлээж авах чадвар аюу өндөрлөсөн шүү дээ. Юу сүлийн өндөр маш өндөр. Бараг нэг настайгаас л бүр амар айхтар болчиход байгаа шүү. Тэгээд яг хав над дээр бол 6 настай хүүхдүүд ирдэг л дээ. Гэхдээ яг хав 6 настай хүүхдүүд жоохон балчирддаг. Гэхдээ тэр дундаас гоц гойд илүү юм авьяастай одоо оюуны потенциал аюу өндөртэй хүүхдүүд их байдаг. Тэтэр бол их хурдтай сурдаг юм. Тэгэхээр миний боломжтой хамгийн тэгэхээр бол 8 насаас эхлэх зүгээр гэж би боддтой. Ер нь яг багаас нь сурсан за том болоод сурж байгаа хооронд юмс ялгаа байна уу? Аль эсвэл яг тухайн хүний хүчин чармаалтаас цэвэр шалтгаалж байгаа юм? Тийм. Ер нь бол хүчин чармаалт дээрээс нь давталт. Тэгээ дээрээс нь яг мэрэгчлийн одоо яг хөгжимчнөр бас яг гар одоо хуруугаар барил тавилаа тавиулаад одоо яг сурах юм бол яг ирээдүйтэй. Тэлгэх хоо хоёрхан чавцсаар хорвоог багтаадаг яа харахгүй соёлын өв болсон. За ЮНЕСКО-д бол бүртгэгдсэн байгаа морин уур зэмсгийн талаар хоёлоо ярьж байгаа. Тэгэхээр яг энэ тал дээр одоо өөрө морин уурч ингэ болоод явж байгаа хэд мэдээж бахархах сэтгэл төрж исэн болоо гэж бодож байна. Тэг ЮНЕСКО-д бас ингэ бүртгэгдэж байгаад яг мэрэгчлийн морин уурчийн хувьдас ямар сэтгэл төрж исэн бэ? Мэдээж хэрэг маш гайхамшигтай. Одоо дэлхийд аяараа одоо мэдрээсээ энэ ийм хөгжим байдгийн шүү гэдгийг харуулах гэж л бодвол одоо ЮНЕСКО-д бүртгүүлсэн байх гэж би хэвээр батдаг. Тэгэхээр одоо монголчууд маань ерөнхийдөө манай Монгол Монгол гэлтэй монголчууд бидний хөгжим бол морин хуур чинийх биш минийх биш одоо минийх танайх биш гэл одоо нэг ийм юмнууд болдог шүү дээ.
За тэгэхээр би бол хавдаа бодсон энэ бол хөгжлийг бид нэр одоо яг гоё авч явах хэрэгтэй. Нарийн хувь хөгжим болно. Тэгэхээр хаач голготохооргүй сайхан хөгжим байна тий. Гэтэ энийг яаж дэлхийн даяараа мэддэг болох хэрэгтэй юм бэ тий. Бид нэр зөвхөн одоо Монгол дотор зөвхөн энэ тагаан дотор байх хэрэгтэй юм уу? Үгүй шүү дээ мэсдэ. Одоо Монгол тал бол ерөнхийдөө нарийн хуурч мэрэгжлийн мариурчд бол жил болгон маш олноороо төрж байна. Тэр хүмүүсийн маань ажлын байр ямархуу байдаг үлдээ тийм ээ. Тэгэхээр бидний одоо татаад одоо юм нөөц бололцоо маш их байна Монголд. Одоо мэрэгжлийн мариурчд маш их байна. Гэтэл эднэрийг одоо гоё дэлхийд таниулмаар байгаа байхгүй юу? Зөвхөн миний хувийн бодол болсоос бүр ингээд улс төрийн зөрчилтэй тий одоо саялын яамтай боллоо. Би маш их баярласан. Манайх одоо саялын яамтай байхгүй аюу хэцүү байсан шүү дээ. Одоо саялын яамтай боллоо. Энийг бүр улс орны том гүрнүүдтэй бүр саялын яамтай хоорондоо халбагдоод ч юм уу тий. Жилдээ 2-3 удаа бүр гоё улсын одоо юм гоё солилцоогоор энэ морин хор хөгжмийг тэдний хамгийн том гоё театрт нэг гоё соло тоглолт ингээд гоё хэвшиглээсээ тийм ээ тэгжиж тэр том гүрний хүмүүс одоо тэр гоё сонгодог урлаг тэр гоё хөгжмийг ойлгодог урлагийг хүндэлдэг хүмүүс маань одоо энэ морин хор гэж өө эн чи ямар гоё хөгжим бэ ийм гоё хөгжим байдг юм уу гэл тээ энийг ингэж мэдрээсээ ингэж яг энэ хөгжлийн бол яг ийшээ нь аваачвал илүү гоё үр дүнтэй юм болов бид нар зөвхөн Монгол дотор гэдэг энэ тохон дотор баймаар хөл надаа санагддээ. Тэгэхээр бид нар бол нөөц бололцоо хүчин чадлууд маань бүрэн байна гэж боддог. Айл энэ дэлхийд гарах гэдэгтээ бас өргөлүүлээд асуух юм. Тэрнийг одоо манай Монгол осны хувьд морин хуураар хичээлж байгаа хүмүүсийн хувьд тийм ээ. Энэ морин хуур гэсэн хөгжмийн зэнсгийн хөгжил бид бүхний хөгжил одоо яг хаана яваад байна вэ? Цаашаа улам одоо өргөлүүлээд ямар ямар энийг л хийчихвэл бид нартээ ерөөсөө дэлхийд танигдаад морин хуур гэдэг энэ хөгжмийн зэнсгийн өөрөө төрмөс яриан дээр хэлж гээд нэг том театрт нь ингээд оролцоод тах бүрэн боломжтой гэдэг чинь манай улсын хувьд яг одоогор ямар байгаа гэж таны хувьд харж байгаа вэ? За би бол нэг амарлаг мундаг байх хүн биш л тэг. Гэтэл би бас баггүй хугацааг би морин хуур хөгжмөнд одоо ерөнхийдөө миний амьдрал морин хуураас одоо бүр салшгүй холбоотой болсон. Тэгээд яг миний л хувийн бодол би өөрөө морин хуурч би өөрөө маш их гоё тайзан дээр тоглохыг хүсдэг, ирмэлцдэг, би бүр хүмүүсийн алга ташилтыг сонсхийг хүсдэг. За тэгээд энэ гайхамшигтай хөгжмийг яг тэг саялын яамтайгаа харьцмаар байна. Одоо олон том гүрнүүд рүү явуулмаар байна тийм ээ тэр тэнцээ таниулмаар байна за тийм хамгийн наад захын жишээ бол одоо хүү хамтлаг гэдэг байна шүү дээ тийм хүү гэх мэт байна за энэ бол бүр маш гайхамшигтай бидний жинхэнэ Монгол гэдэг одоо тийм хүнүрэг гэдэг зүйлийг дээрээс нь Монгол морин хуур байж байгаа тийм ээ за энэ бол бидтрийг үнэхээр ингэ сурталчилж таниулж өгч байгаа юм за би тэрийг яаж мэдэрсэн гэхээр би өөрөө сайн мэдэрсэн байхгүй амар баяртай байгаа тэгээд би яг ийм хөөрхөн жижигхэн юм чихмэл тоглоом хийсэн байхгүй морин хуурын чихмэл тоглоом би бүр яа тийм хөөрхөн зөөл морин хуур байж болохгүй гэж те бисхан хөөрхөн хүүхдүүдэд зориулаад тэгсэн чинь би энийг на фейсбુક дээрээ бас ингэ гоё юм сурталчилж байгаа шүү дээ тэгсэн чинь нөгөө нэг хүү хамтлагийн нөгөө фэн тэгэхээр ийм бүр пейж одоо ийм групп гэдэг нь дагагчд байд юм Америк. Тэгсэн чинь тэдний админ нал руу ингээд аюу гаяа орч ирээд нэг та ямар мундаг юм ямар гайхамшигтай юм бэ? Ийм хөөрхөн хөтөлтэй бяцхан морин хуурай би та хүсвэл би таны энийг ингээд сурталчилж болох уу тий? Энд чинь ингэж таниулж болох уу? Одоо энэ бол ингээд Америкд бол бүр Монгол Монгол хэл монголоор амьдсан одоо бүр хүү хамтлагийг бүр ингээд үнэхээр бүр ингээд ингэсэн хүмүүс байдаг. Би таны энийг ингээд үйлсэн чинь надаа бүр амар гой санагдаад. Гэхдээ нэрээ манай хүүгийн хажуу ямар гоё юм бэ тий? Ингээд бүтлээд бүр ийм одоо том гүрний хүмүүс чинь ингэж гоё шүтдэм байх тий? Тэгээд ингэж ойлгосон байхгүй. Тэгэхээр миний хувьд бол энэ бол жинхэнэ хөгжил яваад байгаа байхгүй юу? Дэлхийд яагаад гарч болохгүй юм бэ? Энэ санаас яг энэ чихэмлийг хизээ яг анх ерөөсөө л морин уурыг чихэмлэр хийж үзье гэсэн санаа хизээ төрсөн бэ? Яг өөрөө бас энийг өөрөө урлаж хийж аарч тий? Тий. Би ингэсэн би чинь нөгөө 10 жилд багшилдаг байхгүй юу? Би чинь 6-аас 14 насны бүх хүүхдүүдтэй харьцдаг. За тэгээд тэр маань миний амьдралд маш их нөлөөлсөн. Морин хуурыг болохоор ингэдэг жохоо 2-та 3-та 1-тэ 4-тэ 5-та хүүхдүүд хүртэл одоо ингэ мөрөөр хараа бүр идүү нөрөөд ингэ утсан утсаасан татаал одоо хөгжим хөгжим унагаар толгой болгоо ингэ хугалах жишээ нь. Тэгэхээр тэр хүүхдүүдэд зориулаад юм хөөрхөн зөөл ингэ харахад морин хуур бүр ингэ нумтайгаа бүхий л юмнууд нь байгаа байхгүй. Тэгээ одоо тэд нар ч бүр ингэ байрж аваад их дүүрхэл ингэж мингээл тоглож моглож байгааг хараа л тий. Тэгээд дээрэс нь бас энэ ч үндэсний өв сайл за бас гадаа гадныхан ч юм уу тийм ээ одоо бас юм
хүмүүст гоё юм гарын бэлэг болгоод ч юм уу манай монголчууд ч гэсэн гоё залуу хосууд байж тээ ийм үнэтэй хөгжим авч чадахгүй ч хүмүүс байна гоё гэртээ хөрхөн ядчил гэртээ залцсан байхад ч хүүхдүүд нь хараад өө ин чинь манай монголын үндэсний хөгжим шүү дээ гэх жишээний энэ бол яг миний бяцхан л одоо энэ хөгжмөнтэй зориулах бас нэг юм та хөгжлийн хүн хөвн юм юм уу та? Тийм зүгээр л гэж хэлсэн. Ерхийлэгч асан за нацгийн багнад бол ерхийлэгч байхдаа зарлаг гаргаж ирсэн. За тэрний үеийн гэхэлэр айл өрөх бүр одоо тий хаймартаа гэрээхэн хаймартаа морин хуурыг залаарай гэдэг юм зарлаг гаргаж ирсэн. Тэр үед бас нилээдгүй олон айлууд тиймээ гээд морин хуурыг залж ирсэн. Одоо тэр үед ингээд залж ирсэн бид тийм ээ. Одоогийн бас гэр бүлүүд айл өрөхүүд морин хуурыг эн бас гэртээ залж байгаа гон цөөнгөө бас гэр бүлэд байгаа. Ер нь яг энэ гэртээ залах гэсэн энэ асуудал дээр одоо энэ бодол дээр тий таны байр суурь ямар байдаг вэ? За би энэ дээр бол маш баяртай байдаг. Гэхдээ энэ бол нэлээ олон жил боллоо шүү дээ энэ зарлаг яагаад. Ерөнхийдөө хүмүүс одоо тэгэл шинэ хосууд болсон ч гэсэн одоо 28 дээр гой морин хуу хэлгэлж юм тий бүр гэртээ залаарай. За энд бол би маш их сайшаалтай байдаг. Тэгээд бас нэг шүүмжлэлтэй юм байгаад байгаа хгүй юу. За ингээл айл гэрт очихоор нэрэл аюунхээр гоё гоё өөртөө хүмүүс юм бүр зарим нь үнэхээр тансаг үнэтэй бүрийн мастер бүр тоглоочийн чуурууд байд. Гэтэл тэрийг одоо зүгээр л тавилга болгочиход байгаа хгүй юу. Одоо тий таасан даруулаасаа тий энэ чинь амтай хөгжим шүү дээ. Тэгэхээр тэр гэрийн нэг гишүүн энэ хоёр хөгж утсыг гоё хөглөөс сурчаасаа гоё хоёр утсыг жигтгэн татаад сурчаасаа тэр чинь тхиим бол нөгөө гэр орны жаврыг үргэн тийм ээ. Дээрэс нь маш их ямар сүл тэгэл одоо монголчууд бүр ихт дээр үесээ тэгж ирсэн талаар үнэхээр тэр бол үнэн л байж таараа. Тэгэхээр би тийм байгаасаа гэж хүсдэг. Гэхдээ тэр бол үнэхээр гоё зарлаг. Тэгэхээр ер нь яг за морин хурыг сурья гэвэл хамгийн эхлээд бид нар тийм мэдээж тоглож хамгийн энгийн зүгээр ингэ чавцсан юм татаж сурах нь хамгийн чухал гэдэг шүү дээ. Тэгэхээр багш хүний хувьд за хамгийн эхлээд сурж байгаа бол надад зөвлөхэд тийм одоо хамгийн энгийнээс байрлалаас нь ахуулаад мөрцөө байх хэрэгтэй гэдэг юм байна л. Тийм за тэгээ би хартаа юм хэдэг яг энэ морин хурын хөвлнэс сургалтын төвгөөд ийм сурах чиг гаргасан байхгүй юу. Тэгээ энэ бол энэ дээр бол ерөөсөө ингэж багш нь хамт явж идэх л юм гэсэн үг. Одоо интерактив буюу маш гоё юм одоо орчин үедээ нийтсэн одоо ийм QR кодтай видео хичээлтэй гэсэн байхгүй юу. Одоо нийтээ ингэж за энэ дээр бол ерөөсөө хөгжмийг яаж хэрхэн барьж суух уу те дээрэс нь номыг яаж зөв барих уу за ингэж татчих танд ямар мэдрэмж төрөх үү за үнэхээр чадахгүй ойлгохгүй за энэ видео хичээлээ харчих гэл ингэсэн одоо энэ бол яг л нөө би сая хэлсэн шүү дээ айл өрөх болгоны нэг гишүүн хөгжмөө хөглөө сурчээсээ одоо би та хэдэд гоё ингэж хөг татаж үзүүлэх нэ заяа тэгэхээр бүр ингэж хүү энэ хөгжийн юм гоё л үү гэж зүгээр энийг энэ хоёр утсыг хөглөөл зүгээр татаа сурчээ тэгээд энэ баруун гар хамгийн чухал гэдэг байхгүй юу одоо баруун гар бол хүн харахад энэ гар л их чухал юм шиг санагддаг гэтэл энэ гар хамгийн чухал гэдэг мөн барьсан гар тэгэхээр хөгжим тоглож байхад ямар ч зөв өөр байхгүй ямар ч бие чангалах сайн байхгүй их гоё аз жаргалтай байх хэрэгтэй. Сүлийн уран бүтээл бас юу байна? Морин ураараа ер нь яг морин урчид ер нь морин ур гэлтгүү хөгжмийн зэмсэг тоглодог уран бүтээлч бүр шинэ ай тийм ээ шинэ уран бүтээл хүрэх гэж бас нэлээдээ цаг хугацаа ордог шүү дээ тий. За энэ нотыг ингэ хэрэгтэй юм байна. Энэ ай дээр ингэ хэрэгтэй юм гэдэг. Тэгэхээр өөрөө тань хувьд бас сүлийн уран бүтээл ямар уран бүтээл аа. За би одоо сүүлийн үед маш том нэг гоё гайхалтай уран бүтээл дээр ажиллаж байгаа. Тэгэхээр тэр бол бодгоо таарах бах. Ерөнхийдөө эмхтэй морин хуурч дээрээс нь одоо энэ гүнж хүн ямар байх таа. Тэгээд ерөнхийдөө бол бүр жоохон гоё түүхэн тал руугаа. Тэгээд бас Монголдоо бас нэг гоё түүх үлдээч мэр санагдаад байгаа. Тэгээд тэрийг ол удахгүй хийн тэр бол тэр гайхамшигтай бүр мэн тасархай байгаа тэгээд удахгүй та бүхэндээ хүргэнэ. Тэгээд мэдээж уран бүтээлч хүн би ч одоо ичнэ ингээл те ном гаргаад одоо ерөнхийдөө хүмүүсийг гоё хуурт сонирхолтой болгохгүй бол хуур сурах гэдээ явж байгаа ч гэсэн нөгөө уран бүтээлч хүн чигээд ч зүгээр сууж чадахгүй. Тэгээд ерөнхийдөө саяны энэ карантины хугацааг бол би маш өр бүтээлтэй өөртөө бүр үнэхээр анализ хийсэн тийм одоо жил байлаа да ер нь ер нь манай урлагийнхаа бүгд л тийм байсан ба тэлгээ гэж бодож байна тийм ээ өнөөдөр бас цаг цагаар бид нэр хөлцөөрч хэрэгтэй мэдээллийг хүргэж тэр дундаа бид бүхний соёлын өв болсон морин хуур хөгжмийн талаар сонирхолтой яриа өрнөөс нь тань маш баярлалаа тэгэд тун удахгүй бас гарах тэр түүхийн санхүү бай их шиг нэг шин уран бүтээлд нь өндрөөс нь амжилттай хүсэж байгаа гэж үзэгч бид чи угаасаа уран бүтээлч тийм их хэр хүлээдэг шинэ уран бүтээл нь хизээ гарах бол гэж үнэхээр хүлээдэг тэр дундаа монголчууд ч бас
найр надан болохоор бид бүхэн чинь үндэсний үг басан марин хуур хөвчмөй хөлдүүлдэг боломжлалтай. Тэр өнөөдөр таас бид бүхэн нэр хөлдсөн учраас эстүүдэд манай сайхан өөрийн гаргасан намар химэл аяа хүргэх байгаа. Тэгээд цаашдах нь уран бүтээлд өндөрөө сонор амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За мөн бас танаа би бас нөгөө бэлгэлтэй ирсэн л ойртос ингэж гоё эстүүдэд ирэхгүй бодсон байна. Тэгээд та бүхэндээ яг энэ гоё марин хуур хөвчмөл сургалтын төв гэсэн энэ гоё номоо бас бэлгэлээ. Дээрээс нь энэ хөөрхөн марин хуура бяцхан марин хуура гоё таа мэс гоё студийн хаан чи энэ гоё болоод те гоё чимээг болгоод бас байлгаарай гэж хүсмээрээ. За маш баярлаа. Баярлаа. Өдөртэй өнөөдрийн нэмэх нэг болон та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Өнөөдрийн нэмэх нэг болон гараа бид бүхний соёлын үе болсон морин хуур хөгжмийн зэнгсгийн талаар сонирхолтой яриа өрнөллөө. Тэгэхээр тун удахгүй та бүхэн хэсэг хугацааны дараа бүх их шиг аяг хүлээвч үзэр үзэгчтэй ингээд өнөөдрийн нэвтрүүлэг та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Энэхүү сайхан аяг хүлээвчтэй дараа та бүхэн өргөжлөлөн өглөөний минь Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.